авахта бүгдэрж энэ ажил амар гэдэг. Би ерөнхий боловсролын 20-р сургуулийн 12-ийн А ангид сурдгаа 17-р настай. TEDx-ийн тайзан дээр сандрал давтлал дүүрэн гарч ирж та бүхэндээ санал бодлоо хуваацгашаад маш их баяртай байна. Өнөөдөр өөрсдийнхөө оюунд хөрөнгө оруулахаар мөн биднээртэй гайхалтай цаг хугацааг хамтдаа өнгөрөөгөр хүрэлцэн ирсэн та бүхэн өөрсөндөө зориулсан нэг халуун арга зүйлийг бидгээ хүчлэнэ. Өнөөдөр миний ярих сэдэв бол төмөр. Гэхдээ үүнээсээ өмнө өөрийнхөө амьдралд төмөр гэж болсон нэгэн түүхээсээ та бүхэндээ хуваалцах гэж бодсон юм. За ингээд нэг өдөр хичээл дээр сууж байсан чинь манай ангийн багш орж ирээд за миний охин энийг нэг уншаад үзээрэй гэж нэг цаас өгч гараа юмсан. Түүнийг нь уншаад үзсэн чинь шилдэг ангийн өдөрдмж байсан. Өмнө бид нар ангиараа маш олон зүйлийг ярилцдаг байсан. 12 дугаар ангид орохоос өмнө сургуультай бүгдээрээ нэг гоё түүхийг бүтээж өгөх юмсан гэж ярилцдаг байсан. Үүн дээрээ үнэлтээд бүгдээрээ номынсан байгуулчих гоё биш үү? Гэт ангийнхандаа хэлсэн чинь манай ангийнхан маш гоё хүлээж авсан. Мөн ангийн багш маань заа бүгдээрээ судлаад үзье гэсэн. Үнэхээр судлаад үзсэн чинь манай сургуулийн намын сангийн танхимын үйлчлэл баг мөн хойд хичээлийн 2 дугаар байранд маань намын сан байхгүй. Бага ангийнхан маань ангидаа л намын бичсэн боломтой байсан. Үүнээс үүдээ 2018 оны 5 дугаар сараас эхлэн Гэв Батвагштай 11-ийн А гэх их орон ирээдүйдээ Ном оюуны төвчөө ном оюуны төвч аяныг маш амжилттайгаар өргүүлж чадсан юм аа. Баярлалаа. Бүгдөө бид нэр томчуудын хараагүй асуудлыг өөрсдийн өнцгөөрөө харж, өөрсдийнхөө хүчээр, өөрсдийнхөө бяцхан ертөнцөөр шийдвэрлэхийг хичээдэг. Гэхдээ томчуудын тусламж дэмжлэггүйгээр бид нар энэ асуудлыг давж гарна гэж үнэхээр хэцүү. Дэлхийн ертөнцийн хаа нэгтээ тусламж дэмжлэг байхгүй улмаас хүүхдүүдийн гайхалтай санаанууд унтарч бас биелүүлж чаддгүй баг. Гэхдээ бидний санааг дэмжих, туслах маш олон гайхалтай хүмүүс байсан учраас бид нар энэ ажлын ард гарч чадсан. Өвөр хангай аймгийн засаг дарга Ноён Гамбол ерөнхий боловсролын 2-р сургуулийн захирал хадгтай болдмаа. Мөн бага ангийнхаа менежерүүдэд маш их баярласнаа. Энэхүү тайзан дээрээс илэрхийлье. Өнөөдөр бидний амьдч бие нэгэнд маш олон төрлийн асуудлууд байна. Бид нар энэ асуудлыг шийдвэрлэх гэж маш их цаг хугацаа мөн үн цэнтэй зүйлсээ зарцуулж байгаа. Үүний нэгэн том асуудал нь бол гал түймэр юм. Дэлхийн нэг ёсондоо бидний гэр орон шатаж байгаа юм. Дэлхийн 20% хүчил төрөгчийг үйлдвэрлэдэг Амазоны ширэнгэн ой түмөр, мөн Сибирийн түмөр бидний дэлхийн нийтийг цочроож байгаа юм. Амазон шатснараа өнөөдөр азотын тохирол цорж байгаа гэж магадгүй. Мөн хүчил төрөгч байхгүй улмаас бидний амьсгал хагаад маш ихээр бохирдож байгаа. Магадгүй Сибирийн түмөр Монгол нөлөөлж байгаа. Энэ бол дэлхийн дундчаас манай Монгол орон маш хүйтэн байгаатай холбоотой байна. Хүмүүс бид өөрсдийнхөө буруутай үйл явдлаас болж маш их дэлхийн ертөнцийг сүйтгэж байна. Одоо бид нэгэн ухаарах цаг ирсэн юм шүү. Ухаараад бид нар өнгөрсөн үед очиж болохгүй юм чинь өнөөдөр бид нар нэмэт сүйтгэхгүй гэж бас чадна. Энэ бол зөвхөн биднэрийн л гарт байгаа боломж юм. Бид нар үр хөвгддээ эрүүл дэлхий, эрүүл хүмүүсээр, эрүүл гэрл гэгээтэй орчныг бий болгохыг маш их хүсч хичээж байгаа. Гэхдээ бид нар нэг л болохгүй байх удаа гэсэн сэтгэл залуучууд бидний сэтгэл зүрхэнд байна. Залуучууд бидний сэтгэл зүрхэнд байгаа шүү. Дэлхийн хүчил 20% үйлдвэрлэдэг Амазон шатсан юм. Тэгвэл Бразил улсад нэг жилийн хугацаанд 72843 удаагийн гал түмэр гарсан. Үүний 50% нөгөө л их дэлхийн уушиг гэдэг Амазонд гарсан. Энэ нь өмнөх жилийнхээ харьцуулахад 80% өссөн үзүүлэлтэй байгаа. Ганцхан жилийн дотор 80% өссөн гэдэг бол бидний хувьд маш аимшигтай тоо юм. Байгаль орчин гал түмэр юунаас үүдэж бий болд юм бэ?
хоёрхан төрлийн хүчин зүйлээс үүдэмээ болдог. Нэгдүгээр нь байгалийн хүчин зүйлс буюу хэд хангалт, хэд хуур ашиг мөн хүчтэй салхиас үүдэмээ болдог. Хоёрдугаар хүчин зүйлс нь хүмүүс бидний өөрсдийн харанхан ухамсаргүй байдлаас үүдэмээ болдог. Гэхдээ хамгийн харамсалтай нь энэ гарч буй төмөрүүдийн ихэнх нь хоёрдугаар хүчин зүйлс буюу хүмүүс бидний өөрсдийн харанхан байдлаас үүдэмээ болж байгаа. Энэ бол маш аимшигтай, эмгэнэлтэй явдал юм. Энэ нийгэмд бий болж байгаа бүх муу мухай, саргал зовсыг өөрсдийн жаргал, өөрсдийн зунаал төсөлдсөн. Миний бас бидний үрс, мөн таны үрс, эрүүл дэлхийд гэрэл нэгэтийн ертөнцөд өсөн торносоо гэж хүсэж байна. Энэ учраас энэ дэлхийд би, мөн таны бас бидний ор үлгэрлэл хэрэгтэй гэж чанга дуугаар уриалчихсан юм аа. Түүнийг хатаахын тулд жижигэн цаг хэрэгтэй байдаг. Тэр цаг хэрэгтэй байдаг шиг сэвшээ салхиг хүртэл та боломж мэтээр харж байгаль дэлхийгээ хайрлаарэ гэж хүсэж байна. Саяхан сойслоод нэгэн зураг маш их хандлагдсан л да. Энэ миний хоол биш. Гэхдээ энэ миний гарал. Таныг ч гэсэн яг энэ хүүхдийн орноос гараад явахдаа замд чинь нэг хог харагдвал энэ миний хог биш. Гэхдээ энэ миний гараг гэсэн сэтгэлээр аваад хармайлах сэтгэлтэй байна. Энэ өнөөдрийн бидний GEDX хэмээх арга хэмжээс зохион байгуулагчгийн үр ашиг нь тэнд гарч байгаа юм шүү. Ингээд гайхалтай цаг хугацаагаар бидний яриад анхаарлаа хандуулан мөн өөрийнхөө оюун хөрөнгө оруулахаар ирсэн та бүхэнд баярлалаа. Анхаарал тавьсан юм баярлалаа.